засгийн газрын ордноос хойших хэсэг яг энэ хэсэгт болгонгууд нь ерөнхийдөө хүрээний 30 аймаг маань байрлаж исэн байх. Ерөнхийдөө тэр нөгөө судалгааны юг харахаар ингэж болчихсон байна. Тэгэхээр энэ 30 аймаг гэдэг маань юу вэ гэхээр одоо за тэгээ Улмын Боторшихын залбирал за Хувлгаан дор дараа түргэн одоо заларч ирэхийн залбирал за багшийг бясалгах одоо ламын налжир гэж хэлдэг тийм ээ. Ламын налжир. За тэгээд ууншлага за бурхны одоо олон янзын тахил, өргөл, балин ерөөсөө энэ хэдэг нь бүх ламбогонор бол бүгдээрээ сайхан чэйжтэй. Тэгэхээр ингээд уушчих юм бол одоо их сайхан амар болоод. За үүнтэй адилханаар манай богдын хийсэн найдангийн хурангуу бий. Найдан гэдэг. Найдан одоо бид нар найдан гэж бас юун дээр бас уншдаг шүү дээ. Хурал дээр бол найдан бас уншдаг. Тэгэхээр яг тэр найдан уншдгийг болохоор арай жоохон товчхон. Гэхдээ нэг өөр юу нөхөр саяын одоо юуны ламын чадвараар болонгот яг бидний уншдаг урамшлагын номыг тэр шатуудыг ингээд төвөрлөөд Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Мадрая подкаст Монгол утга туулахад нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Энэ өдрийн мэндийг хүргэе мэг ахаа. Энэ өдрийн мэнд. Хоёулагийн өнөөдрийн ярилцах сэдэв бол 8 дугаар богдын намтрын зохиол бүтээл. Тэгэхээр уламжлал ёсороо нэвтрүүлгээ бол 8 дугаар богдынхаа нэрний тухай эхлэе гэж бодож байна. За 8 дугаар богдын маань одоо нэр маань Авгуан ловсон Чожийн нэм Данзан Ванчук гэдэг одоо номын алдартай. За орчуулга нь бол юу гэж хэлэх вэ? Авгуан гэж хэлний эрэхт гэсэн үг. Лувсан гэж сайн оюун. За Чожийн нэм гэр номын наран, Данзан гэр шашныг баригч. Ванчук гэр эрх баялаг. Нийлүүлээд хэлбэл хэлний эрэхэд сайн оюун, номын наран, шашныг баригч, эрх баялаг гэдэг нэрт. За богдынхаа одоо нэрний утга агуулгыг ингээд товчхон тайлбарлавал нэгдүгээрт одоо энэ богд маань одоо энэ яг энэ төрийн гэгээ маань болохоор хэлний эрэхэд буюу аливаа тэр номлохын хэлний их сайхан авьяастай. За тэгээ мэдээж одоо энэ гэлүгэн шашныг бол олон гардаж байгаа учраас сайн оюун гэдэг одоо лусан давг сайн оюун алдар гэдэг одоо алдрыг өргөсөн. За тэгээ номыг сайхан барьдаг, наран мэт барьдаг. Тийм ээ, номын наран шашныг баригч. За тэгээд одоо номын эдидлэл за альва бүх зүйлүүд маань сайхан эрэгтэгш баялаг сайхан байхын үднээс нь Ванчук буюу эрх баялаг гэдэг ийм сайхан одоо утга төгөлдөр нэртэй манай богд маань заларсан юм аа. Тэгэхээр одоо манай богд маань бол одоо хэдэн онд хаана мэдлвэ? За тэгээд за манай богд маань 15 дугаар жарны шарагчин могоо жилийн намрын сүүл сарын шөнийн 8-ны өдөр мэдлвэ гэж одоо манай богдын тухай намтар түүхэн дээр гарч байна. За 15 дугаар жарны шарагчин могоо жилийн намрын сүүл сарын шөнийн 8. Тэгэхээр манай 8 дугаар богд маань могоо жилдээ байх нь. За энэ одоогийн одоо аргын тоололт хэрвээ шилжүүлээд энэ өдөр хизээвэ гэхээр 1869 он. За 10 дугаар сарын 13-ны өдөр одоо таарч байгаа. За хаана мэдлээ гэхээр төвдийн одоо Лас хотын одоо хойд дүүрэгт одоо мэдлсэн. За эцэг их нь ямар хүн байсан гэхээр эцэг нь бол Гончигд Сэрэн гэж юм төшмөл хүн, ноён язгуурын төшмөл хүн. За ээж нь Ойдов Дулам гэдэг нэртэй ийм хүний одоо хүү болж ингэж мэдлжээ. За тэгээд одоо түрүүдэрийн одоо богд Нирван дөрвийг үзүүлсний дараагаас Монголоос илж төлөөлөгчд одоо Банчин богд Далай ламд шүлдэг шүүлээ. За дараагийн хойд дээр одоо хаана мэдлүү, хэн гэдэг хүүхэд мэдлүү гэдгийг асууж ингээд тодруулахаар энэ Гончигд Сэрэн төшмөл Ойдов Дулам хоёрын бас төрсөн одоо хүүг болохоор одоо манай богдын одоо хойд дүрээр ингэж тодруулсан байдаг. За тэгээд түрүүн хэлсээр Авгуан ловсон Чожийн нэм Данзан Ванчук гэдэг энэ номын алдар цолыг болохоор Банчин богдоос бас ингээд бас сойрхсон байдаг. Гэхдээ зарим түүхэн дээр бол арай өөр бичсэн байна. Номны дарих ламын бичсэн 8 богдын намтар түүхэн дээр Далай лам одоо энэ нэрийг өгсөн бичсэн байна. Гэхдээ бусад бүх түүхэн дээр ерөнхийдөө Банчин богд одоо энэ нэрийг сойрхлоо гэдэг. Тэгээд 5 настайд нь тодруулж
Энэ нэрийг ингэж өгсөн гэж. Тэгэхээр Далай лам гэдэг маань болохоор 12 дугаар Далай лам Парилай Жимс. Банчимбог гэдэг маань хэмбэ гэхээр 9 дугаар Банчимбог Усан Дамби Ванчиг одоо Банчимбог гэж тодруулсан байх юм. Тэгээд тэгээд богдын намтыг наашаага одоо дөхүүлээд ярих юм бол богдыг одоо 6 настай байх үед наашаага одоо залж авчирч тэгээд халтан нутагт ширээнд залсан байдаг. Тэгээд богдын өөрийн сүмбүм гэж бий л дээ. Одоо өөрийнх нь зохиол бүтээл. Тэр дотор нэг одоо богд өөрийнхөө явдал мөр өөрийнхөө намтар төг залуу насны намтар төгийг бас ингээ өгүүлсэн юм нэг шүлэглэл ном байдаг. Тэгэхээр тэр шүлэглэл ном дотор ингээ бас ингээ гарч байгаагаар бол одоо 6 нас өдөр хүртэл юм болохоор одоо орон нутгийнхаа тэр гонсор ирээтэд хийд гэж байгаа аглаг хийдэд суусан. За тэгээд яг түүний дараагаар бол ханаашаа Монголд одоо Жавзандан мутагтын хойдроор одоо залдарч ирээ 6 настай буюу 1874 оны хөхнөхөө жил одоо ширээнд одоо ингэж залсан гэх мэтээр болоод анхлан одоо сургууль нэр бас ингэж хийсэн. За тэгээд анхлан одоо ном ингэж бас үзсэн. За ном үзэхэд юу санд тус болсон гэдэг талаараа бичсэн одоо яг ийм юу байна. Ном бас ингэж байдаг л да. Тэгэхээр ерөнхийдөө богдын намтар төгийг ярил бас маш их зүйлүүдийг ярьж байна. Тэгэхээр хоёлаа бас жоохон ерөнхийдөө энэ үеийн богдуудаа ерөнхийдөө ходог товлгаадуудыг ярихад олон дөр байгаа юм чинь хоёлаа бас ерөнхийдөө жоохон товчоолоод гол юмнуудыг бас ярьж байгаа тэр зарчмаараа ерөнхийдөө бас ярьчээ гэж ингэж бас ингэж бодож байна. Тэгэхээр одоо манай 8 дугаар богдын маань одоо шашин соёлд оруулсан хамгийн голлох үйл хэрэгнүүд нь одоо ямар үйл хэрэгнүүд байваа. За гэж. Тэгэхээр нэг цөөхөн зүйлүүдээр ерөнхийдөө богдын намтар төгийг ярих бол маш их зүйлүүдийг ярьж болно. Гэхдээ хоёулаа ерөнхийдөө бас багцаалаа цөөхөн зүйл дээр ерөнхийдөө богдынхаа Монголын шашин соёл түүхэд оруулсан одоо хуулийн нэрийг тийм ээ. За хамгийн эхлээд одоо манай бүх монголчууд маань одоо бэлхнээ сайхан мэдж байгаа нэг зүйл бол 1911 онд Монгол улс манжаас тусгаар улс болж тийм ээ. Өрг тусгаарлаж Монгол улс одоо ингэж одоо олноо өргөдсөн богдхоонд Монгол улсаа ингэж байгуулахад за тэгээд одоо Монголын тэр цаг үед болохоор Монголын одоо хан Чингис хааны угсаар энэ Алтан язгуурын угсааны олон ноёд төвшмөд байсан боловч тэгэхээр тэр олонний итгэл хүндлэлийг хамгийн их хүлээсэн хүнээр бол юм гэхээр богдыг өргөмжлөн олноо өргөдөж болохоор богд хаанд Монгол улсын шашин төрийг одоо яг жинхэнэ хослон барих одоо эзэн хаан ингэж болсон юм түүхтэй. Тэгэхээр болохоор ангадугаар богдын үед бол одоо ингээд манжтай холбоотой тэр асуудал гарснаас яг 8 дугаар богдын үед болохоор яг манжаас яг тусгаарлаж Монгол улс маань яг тусгаарлсан яг энэ үед болохоор хаан болсон. Тэгэхээр энэ Жавзандан бодгодуудын түүхэн дотор яг одоо манай 8 дугаар богд бол яг ганцаараа шашин төрийг нэгтгсэн хаан суусан ганц хүн бол. Тэгэхээр энэ бол одоо богдуудын намтар түүхэн дотроос бас хамгийн онцлог гэж хийж болох зүйлүүд маань энэ байна. Нэгдүгээр. За дараагаар шашин номынх нь үйл хэргийн талаараа мэдээж тийм үү. За түрүүчийн дугаар хэдвэл 7 дугаар богдын үед бас ингэж ярьж ирсэн тийм ээ. За одоо манай ангадугаар богд за ингэж бурхан шүтэнэ үүсгэлээ, хүрээний аймагуудыг үүсгэлээ. За 2 дугаар богд одоо цанич орын датсан, бусад зурхаа датсан, ламрын датсануудыг байгууллаа. Дараагийн одоо 4 дугаар богдын үед болгонгоч нь бас 2 дахь одоо цанич орын датсанг нь байгууллаа. Тэгээд одоо ингээд явсныг одоо тэр үр шим за тэр датсанд одоо эгэл ам ховргууд маань ном эрдмээс сурч цанич шойрын номоо үзээд 10 жил 20 жил болсныхаа дараа гавж хаармнаар гардаг яг тэр ирэмбэр манай богд ч гэсэн тэр олон лом нартайгаа адилханаар болоод 7 дугаар богд маань гівшийн дамжаа буюу парчин домоо тавьсан гівшийн дамжаа барьсан гэдэг. Тэгэхээр яг үүнтэй адилхан бэлэг дэмбэрлэн цагнаач одоо богдуудын намтар тэгж хэлж байгаа юм. Ирээдүйн одоо Монголын шашин соёл маань сайхан байхыг бэлэгдэж манай 8 дугаар богд гавжийн дамжаа барьсан. Тэгэхээр гавжийн дамжаа барина гэдэг маань юу вэ гэхээр тухайн тэр салбар одоогийн энгийн өнгөнд ойлгохыг хэлэх юм бол
доктор цолоо хамгаалсан, PhD одоо тэр цолоо хамгаалсан, эрдэмтний цолоо хамгаалсан гэдэгтэй адилхан. Тэгэхээр энэ бол одоо гүн ухааны үүднээс шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг 11 онд ингэж бэлэг дэмбэрэл. За үүнтэй холбоотой олон сайхан домог түүхүүд бас байдаг л да. Манай багш ч бас ингэж ярьдаг байсан. Тэгэхээр бол манай богд ирээдүйн одоо энэ шашин ном сайхан байхыг бэлэгдэж болохоор юм бэлэг дэмбэрэл цагнаж цогно тийм ээ. Авжин дамжаа барьсан юм шүү. Түүнээс өөрөө одоо тийм эрдэм мэдлэгээ гайхуулах гэсэн үг бишээ. Эсвэл одоо гисэн тийм юу болж байгаа. Тэгээд болвол яг тухайн үед болохоор гавж богдын авжин дамжааг барьсан хүн болохоор одоо Хулгайны аймгийн Цойнзон сорж гэж хүн, Цойнзон, Лувсан Цойнзон гэж хүн, хожмоо одоо их хүрээний цорж болсон хүн. Тэр хүн болохоор одоо мөн юу барьсан гэдэг өөрийнхөө дамжааг бол богдын дамжааг барьсан. Тэр богдын дамжааг барьж өгнө гэхээр тэр түрүүний үнээс нь бүх одоо асуултанд нь хариулаад тэр эрдэмтнийх нь бүх юмыг аваад тэр дамжааных нь тэр хэцүү шалгалтыг авч гарна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол яг тэнтэй холбоотой багш бас тэгж бас ярьдаг л да. Тэр Лувсан Цойнзон зорж гэдэг бол хэдийн эрдэм ном сайтай боловч хөрөнгө чимээ гар жоохон айна шиг. Тэгээд одоо ерөнхийдөө яаж одоо дамжаа бариндаа гэж ингэж бодож явах тэр үед яг богд таарсан. Тэгээд ирээдүйн ишсүнгээ лэгдээд за тэр ламыг бор олж иргээд тэгээд тэр лам болгонгод одоо бүх одоо дамжааных нь тэр хариулдаг юмыг нь хариулаад жинхэнэ яг богдынхаа дамжааг сайхан барьсан. За богд гэсэн бүх зүйлээрээ тэр сайхан барьсан. Гэхдээ үүнийг нь бол яг багш хэлэхдээ бол юу гэж хэлжсэн гэхээр богд өөрөө тэр алдрын нэр тэр одоо эрдэмтний зэргийг бол борсон биш. Ирээдүйд одоо Монгол орны лам хуваргуу сайхан эрдэмтэй чадaltaй сайхан олон лам хуваргууд гарахын бэлэг дэмбэрлийг цогнож одоо ингэж барьсан. Бэлэг дэмбэрлийн бас нэг зүйл гэж ингэж хэлдэг. Тэгэхээр үүнтэй холбоотой бас нэг домгийг бас багш ярьдаг л да. 8 дугаар богд одоо ингээд нэг даллага ахуулсан гэж бас ярьдаг. Их тагны хоёр. Гэхдээ даллага ахуулахдаа нэлээд даржин дуухан даллага ахуулсан гэдэг. Даржин дуухан гэдэг нь юу вэ гэхээр одоо тэр үед Бизагийн лам гэж байсан нэг тарган том ламаар одоо нутаг гэртэн залж одоо далга ахуулсан. Тэр нэг үлгэр шиг гэртээ ингээд лам залж байгаа нэг үлгэр шиг ярьдаг байхгүй юу. Тэр нь юу вэ гэхээр одоо богд яг энэ Улаанбаатар хотын хойд одоо энэ Шаргаморт юм уу хааны тэр хавцааныг одоо нэг жоохон даржин дуухан гэр бариулаад тэгээд хүн одоо яг их тагинтай одоо дондууд улам хатантай хоёулах нь тэгэнгүүтээ нэг айлын нэг хөгшин эмгүүгөө хоёр шиг л байна гэсэн үг тийм. Тэгээд одоо тэр Бизагийн ламыг одоо залсан гэдэг. Залхтаа бол мориор ингээд залаад тэгээ мэдээж ингээд мориор залж ирээ тэгээд одоо тэр уян дээр нь одоо юм уу тэр ингээд ирэхээр тэр хүнийг одоо тосч авна үдээ тийм ээ. Тэгээ ингээд тосч аваад ингээд яасан гэдэг угтсан. Тэгэхээр бол тэр одоо нэлээд хол одоо энэ чинь хүрээний газар гэдэг нь одоо бидний энэ байгаа одоо яг энэ Сүхбаатар дүргийн энэ хавцаа тийм ээ. Тэнгүүт одоо мориор яваад одоо Шаргамортын хавцаа тэр өөртөл яваад одоо тэр лам нь мориор яваад тэгэл очсон байх л юм багш ярьж байгаагаар би яг ярьж байгаа шүү. Тийм байх л та. За тэгээд яг одоо нэгэн жоохон замд ингээ хагсаад жоохон ядарсаад тэгээд одоо очсон юм байна л да. Тэгээ богд одоо тэр лам ингээ заларч ирж байгаа учраас энэ бол багшийн ярьсан бол зөвхөн тийм нэг их стэйцийн явдал ш зүгээр энгийн хүмүүсийн даалга авахсан шиг ярьсан учраас яг түүгээр нь ярьж. За тэгээд лам ингээ морин юун дээр ирж зэлэн дээр яд ингэж ирж. За тэгээд одоо ламыга богд ингээ угтаж авахгүй мориноос нь ингээ төшөөд ингээ буулгах гээд нөгөө Бизагийн лам болгоор их нэлээд том лагс витэй тийм лам байсан гэдэг. Тэгээ жоохон хагсарсандаа нэлээд хол явсандаа жоохон төвөгшөөс юм уу богдыг одоо ингээ нөгөө доороос нь морины газар зогсож байгаад ингээд авахт нь мориноосоо буухтай нэлээд жоохон одоо ингээд мөрөөр гараараа юм уу тоогоор ингээд мөрөн дээр нь жоохон нэдрэх юм уу жоохон юм дарах маягтай жоохон тэгээд ингээд бууж гин л дээ. Нэг тэгж буусан гэдэг бүр нүдэн харагдлаа гэж ярьдгийг. За тэгээд тэр одоо даалга ахуулаад байсан чинь тэр эн чинь болохоор одоо манай богд маань Монгол улсын эзэн бүх юм нь одоо бэлэн хүн шүү дээ. Тэгэхээр бэлэг дэмрэл бодож жоохон даржин дуухан тийм нэг даалга ахуулсан. Тэгэхээр гэдэг тэр одоо бэлдсэн идэ нь болохоор нэг жижиг аяганд одоо нэг маш жоохон тийм ядуу хүн шиг гэж ахуулсан гэдэг. Тэгээ үүнийг болохоор багш болохоор ингээд тайлбарж хэлэхдээ юу гэхээр ирээдүйд одоо
Монгол улсын дээр одоо буян хийж бүх юм сайн байхын тухай тэр одоогоор бол гарзын үд хаах гэсэн маягаар нэг тийм юм болон гэж бас богд хийсэн шүү гэж ингэж ярьсан учраас сая санаанд орохтой бас ингэж хэллээ тийм ээ. За одоо гол юм руу гоо. Одоо гол намтар төгөр. Тэгэхээр богд маань тэгж одоо хоёр дахь зүйлүүд маань өөрөө гавжин намж байгаа барьчаа. За учир жумцангийн дөрвийн нэвтрүүлгээр ч хоёлаа ярьчихсан. За дараагийн нэг чухал зүйл болсон зүйл байна. 20 дугаар зууны ихэнх үед Монгол оронд ганжуур хэвсэн. Тэгэхээр бурхан багшийн зарлаг ганжуур 100 хэдэн бот байгаа. Ганжуур болохоор одоо 101, 102, 103, за 105, за тэгээ 108, 109, 118, 11 гэх мэтээр янз бүрийн одоо хэвлэл байдаг л. Энэ яагаад ийм олон янз байдаг вэ гэхээр тухайн тэр хэвлсэн газар тэр ном судраа болонгот нь одоо судар номынхаа зузаан байлгах үеийн үүднээс нь зарим нингүн байлгахын үүднээс янз бүрээр одоо ингэж бодолдог учраас янз бүрийн байгаад байгаа юм. Одоо голдуу 100 гаруй бот ингэж байна. За тэгээд ганжуурыг болохоор одоо барлсан газар болохоор төв төл дээр байгаа ганжуурыг барлсан газар болохоор төвд нутаг, за мөн Хятад, Монголд ерөөсөө ийм дэлхийд дээр 3 газар л хэрэгсээ хэвлсэн. За Хятад хаана вөхөр ерөөсөө Бээжинд хэвлсэн. Бээжинд ингэж хэвлсэн. За тэр Манж хаамны одоо ямар нэгэн ивэл тэгэлгээр тухайн тэр одоо. За төвд газар бол нэлээд олон удаа хэвлсэн. Нардан, Цаал, Дэрэг, Лас гэх мэтийн газруудад нэлээд олон удаа гарсан. За тухайн үе болгондоо сайн өглөгийн эзэд хөрөнгө чинээтэй хүмүүс гарч, за мөн сайн ламнарч гарч, сайн ламнар нь болонгууд номоо сайн шүүмтгдэж, сайн редакторлаад тэр одоо тухайн төрлийн төшмөл ноёд байна уу тэдгээр хүмүүс маань яг хөрөнгө мөнгөний сайн гаргаж олон удаа барлаж ингэж хэвлсэн. За тэгээд 1911 онд болохоор Монголд төвд хил дээр ганжуурыг төвд хил дээр барлаж гаргалж гаргав. Энэ болохоор ерөөсөө яг энэ Хятад төвдөөс гадна болоод хэвлсэн ерөөс ганцхан тохиолдол нь Монголын одоо яг энэ үүнийг болохоор одоо дорны өрн дахны одоо судлаачид болохоор өргөө ганжуур, ургаа ганжуур буюу өргөө ганжуур гэж хэлээд байдаг. За манайхан бид нар өөрсдөө ярихдаа хүрээ ганжуур гэж хэлдэг. Хүрээ ганжуур манай хүрээнд хэвлсэн. За энэ нэг чухал зүйл болсон. Маш их том ололт болсон. За тэгээд юугаараа энэ маань чухал бай гэхээр энэ тухайн тэр үед тэр төвд ганжуурыг ингэж хэвлэхдээ маш сайн шүүмтэг редактор хийсэн. За одоо дамны сүрэн ламнар гэх мэтийн одоо олон ламнар ганжуурыг бол маш сайн шүүмтгэлсэн. Дэрэг ганжуур, нартан ганжуурыг хооронд нь тулгаж үзээд за эдгээр дотор гарч байгаа үг, үсгийн зөрөө, алдаа, мадаг тэдгээрийнх нь хоорондоо зөрөө гэдэг нь маш сайн нарийн нягтлаж шүүмтгэлж байгаад тэгээд өөрийн одоо хувилбар хүрээ барын ганжуур гэсэн хувилбарыг гаргаж түүгээрээ ганжуурыг хэвлсэн. Тэгэхээр энэ маань бол юу вэ гэхээр 20 дугаар зууны их үед гарсан Монголын шашин, ялангуяа Монголын шашин соёлд Монголын бичиг үсгийн соёл гарсан маш том одоо ололт гэж ингэж хэлж байгаа. Ололт гэж хэлж болох зүйл маань. Гэхдээ энэ 108 ботоор хэвлсэн. За ингэж хэвлэхдээ ганжуурыг хэвлэх болохын төгсгөл дээр ганжуурын одоо нэг бар хэвлэлийн ерөөл гэж хэвлсэн. Энэ бар хэвлэлийн ерөөлийг манай 8 дугаар богд маань зохиогоод хэвсэн. За энэ маань ямар учиртай вэ гэхээр ном хэвлэсний ардтал дээр баржин монзог буюу бармун гэж нь одоо баржин монзог гэж байна. Тэр бар хэвлэхэд одоо оролцсон бүх хүмүүсийг нь одоо буйныг нь зориулж за ингээд сайхан ерөөдөг юм уламжлал байдаг л бичиг соёлын. Тэр одоо ганжуурын бар хэвлэлийн ерөөлийг манай богд маань өөрөө зохиож тэр зохиосон юу Монголд хэвлэгдсэн бүх барын ганжуурын хамгийн төсөөлөг утсан дээр хэлсэн. За үүгээр зогсохгүй нэг чухал зүйлүүд маань ганжуурын гарчиг тусад нь хийсэн. За түрүү хэллээ Бээжинд гарсан, за ингээд төвдөд гарсан, Дэрэг, Нартан, Цал гэх мэтийн олон ганжуурууд хэвлсэн. Ганжуур хэвлэх болгондоо ганжуурын гарчиг гэж хэвлэдэг. За ганжуурын гарчиг гэдэг маань юу вэ гэхээр за ер нь ганжуур гэдэг маань ямар учирж үндсэнтэй юм бэ? Ямар ач холбогдолтой юм бэ? За энэ ганжуурыг одоо хэрхэн хэвлэж ирвэ? Яаж хөдөж ирвэ? За ганжуур дотор ямар ном судрууд байна? За тухайлбал яг энэ одоо удаагийн хэвлэлтийн одоо энэ бар хэвлэлийн ганжуурыг хэвлэхэд хэн анхал санаачлав? Хэн хэрхэн хийв? Хэн хэрхэн барыг сийлв? За хэрхэн хэвлэх гэдэг бүгдээр ингээ нарийн тодорхой бичсэн ийм одоо танилцуулга одоо номыг барын ганжуурын гарчиг гэж хэлдэг. Тэгэхээр яг энэ ясаар манай хүрээ барын ганжуурын гарчгийг
манай богд маань өөрөө ингээд зохиосон байдаг л да. Гэхдээ нэг сонин зүйл бий. Юу вэ гэхээр манай богдын сүмбэм гэж бий. Манай богдын сүмбэм дотор энэ ганжуурын барын одоо энэ одоо гарчиг байж шүү дээ тийм ээ. Орохгүйгээр одоо манай богдын одоо сүмбэм гэж тусдаа нэг одоо юу байна тийм ээ. Гэхдээ тэр одоо ганжуурын гарчгийг ингээ харах юм бол хамгийн ардлын төсгөн үсгэн дээр одоо яг 8 дугаар богдын одоо номын алдрыг нь тавиад за цохолоо гэдэг ингээд бичсэн байгаад. За тэгэхээр яг энэ одоо юуг нь ерөнхий агуулгын хэлбэл за энэ ганжуурын гарчиг гэдэг бол за ганжуур судар гэдэг маань яг ямар юм гэдэг нь сайн тодорхойлж өгөөд за ганжуур судар дотор ямар агуулгатай хэдэн судар байна гэдгийг за ямар одоо хэдэн ботууд нь юу байна гэдгийг нь сайхан тодорхойлоод за эдгээр бар бүрүүдийг бот бүрүүдийг хин гэдэг хүн яг ивент итгэж хэвлүүлв. Яг хөрөн мөнгөний гаргав. Одоо гэхээр хэлж дээ тийм ээ. Хуучнаар хэлэх юм бол өглөгийн эзэн болов. За жишээлбэл одоо домонгийн тэдгээр батыг нь яг тэр нь хошуу нутгийн тэр ноён одоо юуг нь гаргасан ч гэдэг юм уу тэр аймгийн тийм лам одоо жамдгалсан гэдэг юм уу эвлэгийн эзэн болсон гэдгийг нарийн тодорхой бичээд за тэгээд мөн энэ ганжуур гэдэг нь хүрээ баран ганжуурыг одоо хэрхэн анх одоо бүтээх санаа төрөв хэрхэн үнийг гүйцэтгэв ямар нэмэр хандив болов олон төмнөөс ямар хандивгүй за тэгээд эцэст нь болонгууд нь ботуудад ямар судрууд багтуу гэдгийг бүгдээр ингээ сайхан дэлгэрэнгүй ингээ хийчихсэн ийм ном байна. Гэхдээ энэ дээр дахиад нэг зүйлийг нь тодруулъя. Миний хувьд зүгээр уншаад үзэхэд яг энийг бол төгсгөлийн үгэн дээр богд хийсэн гэж бичсэн байгаа мөн боловч гэхдээ богдын цогол биш юм шиг бас зарим зүйлүүд нь ажиглагддаг л да. Гэхдээ энэ артал дээр бол яалчгүй хар дээр цагаанаар цаасан дээр богд зохион гэдэг одоо бичсэн байгаа. Гэхдээ энийг тэр сүмбэнд нэг сүмбэнд ороогүй учраас шалтгаан. Хоёрт бичлэгийнх нь юуг ингээ ажиллахаар бол арай богд биш шүүнт хийсэн одоо нэгэн ихс дээз одоо тэр үеийн Монгол цагаан лам хийгээд тэгээд одоо тэр нэр тавихтаа богдынхаа нэрийг тавиад тэгээ барлуулж хэвлүүлсэн болов гэж ингэж боддог. Гэтэ энэ баталгаагүй их сурвалж. Тийм одоо нэг жоохон эргэлзээ юм уу? Тийм одоо нэг аргумент маягийн юм бас жоохон төрдөг гэдгээл бас ингэж илэрхийлж байна. Гэтэ энэ талаар бол би ямар нэг юм олж үзээгүй. За нэг ийм зүйлүүд байна. Тэгэхээр ганжуур ингэж хэвлсэн. Энэ бол Монголын шашнууд текст орсон. За дараагийн манай богдын хийсэн нэг чухал зүйлүүд маань өндөр гэгээний бомбон дүрийг бүтээсэн гэдэг. Намтар түүхэн дээр гардаг юм а. Өндөр гэгээний бомбон дүр гэдэг маань 100,000 штэ. Бомбон дүр гэдэг чинь тийм ээ. Нэг бомб гэдэг чинь 100,000. Нэг бомб гэдэг маань 100,000 тийм. Тэгэхээр энэ дүр нь ямар дүр вэ? Зурвал одоо тангаа юу? Эсвэл шуумл уу? Ямар дүр бүтээсэн гэдэг нь ерөөсө тодорхойгүй яг намтар дүгэнд тодорхой бичсэнгүй. Харин хаан залуу хүрээний энэ чинь 30 аймаг байлаа. Тэнгүүтээ олон шүтэн байлаа. Олон дуган байлаа. Хаан залагдав богдын ордонд энэ талаар бас тодорхой мэдээлэл байхгүй. За ямар тааж богдын одоо өндөр гэгээний бомон дүр 100,000 тийм одоо сайхан дүрийг одоо бүтээж. Манай хэлүүд болонгоч одоо өндөр гэгээний одоо 5 дүрээр бүтээсэн 5 янзын чагж байдалтай 1000 дүр бүтээсэн байгаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр манай 8 дугаар богд маань ямар ч байсан 100,000 ширхэг одоо бүтээсэн байна. Гэхдээ хаан залгажсэн энэ талаар бол мэдээ баримт байхгүй. Тэгээ явандаа судлаад одоо ингээд үзэхээр бол бас гарч ирэх байна. Тэгэхээр энэ манай богдын маань хийсэн бас нэг чухал зүйл гэж онцолж хэлж болохоор тийм байна тийм. Хоёлоо ерөнхийдөө манай богдынхоо тэр их олон зүйлүүдээс нь базаж ярьж штэ тийм ээ. За дараагийн нэг чухал зүйл бас хэлнэ. Ганжуураа хэвлж дүүрсний дараа эн чинь яг 20 дугаар зууны ихэнх үе одоо 1911 оны үйл явдал шүү дээ тийм ээ ганжуур хэвлэдэг. Ганжуурын бар хэвлэлийг болоо ерөнхийдөө залгуулж хий гэсэн одоо санаачлагыг болохоор богд маань бас гайхаад. Одоо эдгээр бүх зүйл ажлууд бүтэн гэдэг маань ерөнхийдөө богдын одоо тэр альс чанал богдын юугаар бүтнэ гэсэн үг шүү дээ. Мөсгөнгүүгээр л бүтнэ гэсэн үг шүү дээ. Гэсэн үг шүү дээ тийм ээ. Дараа нь данжуурыг хэвлэн. За данжуур гэдэг маань ерөнхийдөө 225 орчим бод байна. За болохоор энэ ганжуур дотор гарч байгаа бурхан багшийн зарлиг сургаалын энэтхийн тайлбар энэтхийн одоо мэрэгдийн зохиол бүтээлийг данжуур гэж хэлдэг. Тэгэхээр данжуурыг цааш нь бас мөн төвдөр хэвлэе гэсэн ингэж бодсон. Тэгэхээр за данжуурыг хэвлсэн айл гэвэл одоо төвдөд хэдэд удаа хэвлэгдсэн. За Бээжинд хэвлэгдсэн өөр газар юм хэвлэгдэлтэй. Тэгэхээр бол одоо яг энэ яг тухайн цаг үед болохоор энэ цагийн ороо босгоо байдал янз бүрнээс болоод энэ маань яг бүтээг байна л да. Тэгэхдээ
богдын сүмбэм гэж бай. Богдын сүмбэм дотор Данжуурын одоо яг энэ хэв сэлүүлэхийг ерөнхийдөө одоогийнхаар бол урайлсан. Урайлга гэж хэлж болно. Ерөнхийдөө ингээд хуучин цагийнхаар хэлэх юм бол Данжуурыг ингээд бар хэвлэл сэлхийн одоо тус эрдмийг үзүүлсэн юм судрыг зохиосон байгаад байна. Тийм тэгэхээр дараагийн нэг чухал зүйл дээр үүнийг бол ингэж оруулж болно. За хоёулаа богдынхаа намтрыг одоо ингээд ерөнхийдөө ингээд багцаалаад хэлж байгаа ш тийм ээ. За дараагийн богд энэ үед гарсан нэг чухал зүйлүүд бол Монголд 3 дахь чойрын дугуйна. Уучлаарай Монголд биш ээ. Их хүрээнд Улаанбаатар хотод 3 дахь чойрын дугуйн баригдсан. Байгуулагдсан. Энэ бол Эдгай Чонзонлон датсан. Зөвхөн Улаанбаатар хот шүү. Түрүүний ингээд ярьсан болохоор зөвхөн яг Улаанбаатар хот энэ их хүрээндээ их хүрээний түүгээр. Нөөс бол Монгол орны тул олон босод хотод хуулгадууд барьсан. За яг одоо богдын үед болохоор Эдгай Чонзонлон датсан гэдэг байгуулсан. Сэра Игчааны, Сэр Игчааны, Сэр Живзэнбай Игчааны. За тэгээд түрүүчийн одоо 2 дугаар богд, 4 дугаар богдын үед болохоор баруун 102 чойрын одоо дугуйн датсан маань байгуулагдаад ингээд явсан. За тэгээд одоо 3 дахь датсан болохоор 20 дугаар зууны их үед гарсан болохоор манай яг энэ 9 дугаар богдын хийсэн. Уучлаарай яг 8 дугаар богдын маань одоо хийсэн одоо шашин соёлын маш нэг чухал зүйлүүд маань энэ бол. За дахиад дараагийн нэг зүйл энэ одоо шашны талаас нь хэлэх юм бол энэ үед хүрээ маань яг богдын үед сүүлийн одоо анх богдыг залрах үед бол хүрээ 27 аймагтай байсан. Тэгээд хүрээний сүүлийн одоо 3 аймаг нэмэгдээд хүрээ маань 30 аймагтай болсон. За тухайлбал Чонхорлонгийн аймаг, за тэгээд Даштандралангийн аймаг, за 20 дугаар зуун энэ хоёр болгонгоч 19 дугаар зууны ийг төгсгөлөөр байгуулагдсан байгаа. За 20 дугаар зуун гараад хамгийн сүүлийн Отгон аймаг нь бол юу гэхээр Ихтэгний аймаг. Ихтэгний аймаг байгуулагдсан. Ихтэгний гэдэг нь Ихтэг нь Дундад улам хатны одоо байгуулсан. За ингээд хүрээ маань 30 аймагтай болж манай энэ хүрээг зүүн хүрээ гэдэг маань болохоор одоо ерөнхийдөө багцаагаар ингэж хэлэх юм бол одоо энэ гисэр сүмээс одоо наашхна одоо ерөнхийдөө энэ скватер дүүргийн одоо яг энэ хайвцаа энэ сэлг болоос одоо ингээ баруун тишээгээ одоо хойшоогоо гэж хэлэх юм бол одоо энэ үхтийн урлан бүтээгдэхүүнээс урагшаага за урд талдаа бол юу вэ гэхээр одоо энэ засгийн газрын ордноос хойших хэсэг яг энэ хэсэгт болгонгууд нь ерөнхийдөө хүрээний 30 аймаг маань байрлж исэн байх. Ерөнхийдөө тэр нөгөө судалгааны юг харахаар ингэж боцсон байна. Тэгэхээр энэ 30 аймаг гэдэг маань юу вэ гэхээр одоо хүмүүс одоо төвдийн датсан сүм ингээд сургуулиудад ингээд очихоор нэг хамцаан гэж яриад байдаг тийм ээ. Хамцаан, мяцаан гэж ингэж яриад байгаа шүү тийм ээ. Яг түүнтэй адилхан л гэсэн үг. Ерөнхийдөө аймаг гэдэг хамцаан, мяцаан гэдэг чинь ерөнхийдөө Монголын яг энэ аймаг гэдэгтэй адилхан. Тэгэхээр юу вэ гэхээр энэ хүрээний 30 аймагт байгаа тэдгээр лам нар маань хурал уншлага болоод хөдөө орон нутгаас эрэхтэй эдгээр 30 аймагтай харьяалагдаж суугаад тэгээд одоо тэр яг тэр уртлын сургуулиудын Сэмбрэг усанд одоо явдаг ёсоор Чаниж чойрын одоо сургууль үзэхтэй одоо Эдгай Чонзонлон, Дашлам, Гунгай Чолон гэх мэт тэргүүд тэдгээр датсан ороод та бусад лам нарыг тэгээд жүүд юм уу дантартаа ингэж үздэг. Яг энэ хүрээний хувьд хүрээний болоо зохион байгуулалт нь тийм байсан юм. Тэгэхээр яг манай богдын одоо яг үед гарсан 3 одоо аймаг байгуулагдсан тийм. За тэгээ Ихтэгний аймаг гэдэг маань болохоор одоо энэ хүрээний 30 аймагаас үлдэж хоцорсон нэг үйл ердөө 2хан аймгийн 3хан аймгийн одоо дугуйн нь бол үлдэж хоцорсон байна тийм ээ. Манай зүүн хүрээ Дашчуулын хийдийн зогчин дугуйн болж байгаа нь болохоор Вангай аймгийн дугуйн. За хойд одоо Сахиусны дугуйн болж байгаа нь болохоор Эрхэм тооны аймгийн дугуйн. За тэгээд одоо яг бидний сууж байгаа энэ Майдар дугуйны яг одоо яг энэ баруун талд байгаа. Одоо яг ингээд нэг нуруунд байгаа яг энэ газар болохоор Ихтэгний аймгийн дугуйн. Тийм ээ. Ихтэгний аймгийн дугуйныг болохоор одоо засварлаад өөрчлөөд одоо Монгол циркийн сургуулиуд нэг ороод одоо тэгээд явж байгаа. Одоо тэг циркийн харьяа мэдлийн тийм газар байгаа шүү дээ, тийм үү? За тэгээ за энэ үед болохоор яг энэ юу вэ гэхээр энэ яг Ихтэгний аймагт болохоор энэ Дүүнхрийн Лойлон гэх мэт юм бас овор нандин шүтэн юу бас ингэж бүтээсэн тийм бол байгаа юм. За энэ үед гарсан богдтой яг энэ үед гарсан нэг чухал зүйлүүд маань манай хүн болгон мэднэ. Мэгзэж чангараас бурхныг бас бүтээсэн шүү дээ, тийм ээ. Яг энэ үед мэгзэж чангараас за зарим номтор төхөн дээр 60 тохойж гэдэг, за хайч гэдэг энэ янз янзаар бичээд байгаа.
Тэгээд тийм ээ мэгзэж ангараасгийн тэр олон сайхан дүрийг сайхан гэж бүтээсэн. За дүнхрийн лойлон бүтээсэн гэх мэт юм зүйл. За дараагийн нэгэн чухал зүйл. Яг энэ 1911-12 оны үйл явдал бол юу вэ гэхээр яг Монгол улс тусгаар тогтнол болохдоо шашин намыг яг богдын үед гарсан нэгэн том үйл явдал болгоод их хүрээнд Түмэн Гэлэнгийн хайлан орсон. Түмэн Гэлэн гэдэг маань түм гэдэг маань болохоор чи 100000 тийм ээ. Тэгэхээр яг энэ хүрээнд нэг удаа тэр 100 одоо 45 хоногийн одоо тэр хайлан яр хайлан гэж хэлдэг тийм ээ. 100-ны одоо хайлан хороход тэр яг хүрээнд хурсан Ярва гэж гандан шатуулан гэж ингэж хэлж байгаа яг манай анхдугаар богд юм бүтээсэн яг энэ хүрээнд маань тэр үеийн яг хайлан хийхэд 3 жил дараалан яг 100000 лам Түмэн Гэлэнгийн хайлан хийсэн. Тэр Түмэн Гэлэнгийн хайлан хурсан бол. За энэ маань юг харуулж байна гэхээр нэгдүгээр лам хувиргын тоо маш их одоо өндөрт одоо хүрснийг харуулж. Хоёрдугаард болохоор тэр лам нарын тоо олон байх тусам тэдгээрийн дотроос гарах одоо эрдэм чадaltaй лам нар маань бас сайн байх. Сахил сонирхолтой хүмүүс бас олон байхыг бас ингэж бас харуулна гэсэн. Тэгэхээр энэ бол юу вэ гэхээр тэгэхээр би бодож байна нэг энэ 100000 лам болохоор бүгдээрээ Улаанбаатар хот юм яг энэ хүрээнд сууж исэн хүмүүс бас биш байх л да. Орон нутгаас ирсэн хүмүүс хурсан гэж байгаа болохоор тэгээ заавал энтхийн оршин суугч биш. Тэгэхээр орон нутгаас одоо лам нар ирээд тухайн үед яг энэ 100000 лам Түмэн Гэлэнгийн хайланд 3 жил дараалан хурсан байж бас болно л доо. Тэгэхээр ямар ч байсан богдын үед гарсан маш нэг том чухал зүйл маань энэ. Үеийн богдуудын намтар тугийг ажихад ерөнхийдөө нэг тийм зүйлүүд харагддаг. За энэ датсан лам хувиргуудын тоог яг тэд хүргийн гэж одоо хойдлын совнортой болонгод нь зарлиг тушаал гаргаад нөгөө одоо бусад дагалт шавнар нь яг тэр ёсоор нь сайн хичээгээ тэгээд маш богино хугацаанд тоог нь хүргэсэн гээд датсангийн тэр юг гардаг л да. Тэгэхээр манай богдын үед гарсан нэг чухал зүйлүүд маань лам хувиргын тоо бас их олон сайхан сайжирч нэг эрдэмтэй чадaltaй болсон. Тийм ээ нэг ийм зүйлүүд. За түрүүн бас хоёулаа бас нэг хийсэн нэг зүйл богдын нэг зүйлүүд болохоор бурхан шүтээ ном содруулан хэвлүүлсэнийг. Тэр ярьж байгаа зэрэг хальт орхич тийм ээ. Мэгзэж ангараасаа бурханыг бүтээж. За энэ бол сайхан ажил ш тийм ээ. Бид нэр 90-д онд мэгзэж ангараасаа бурханыг шүтээхдээ Монгол даяараа ямар их хөл хөөрцөг хөдөлгөөн боллоо. Сайн мэдж байгаа тийм ээ. Гэхдээ энэ бол яг богдын үед бол бүтээж. Дараа нь дүнхрийн лойлон гэж маш сайхан тийм лойлон бүтээж. За тэгээ өөрийнхөө багш бичээд сорж гэж байсан. Лувсан дондоо тэр ламынхаа одоо сүмбэмийг бас хэвлүүлсэн байсан. Тэгээ богдын үед гарсан нэг чухал зүйл бас байгаад байна. Монгол бичгээр байгаа олон сайхан ном содруудыг тухайн үеийн эрдэмтэй чадaltaй ламнарт гэж хэлээд монголоор байгаа өндөр гэгэний намтар бусад одоо ингээд энэ их стейцийн намтруудыг тэр хүмүүст хэлээд за энэ таадын эдгээр номнуудыг яг өөрсдөө зохиол бүтээлдээ оруулаад төв тэл дээр саган орчуулаад ном бүтээлдээ ашиглгээд бүр ингэж үүрэг даалгавар өгсөн гэж тэгж байдаг. Тэгэнгүүтээ яг энэ ямар лам хүмүүсийнх тэргээр энэ бичээд сарж болоод энэ үед гарсан ингээд зарим лам нарын яг тэр зохиол бүтээл дээр богдын гэдэг зарлагаар яг тэр одоо Монгол ном содруудыг би ашиглаж энэ намтрыг бичлээ, энэ түүгийг бичлээ, ийм номыг бичлээ гэдэг ингэж гардаг. Тэгэхээр энэ тал дээр болон тэр хүмүүсийг бас их сайхан зарлаг ингэж гаргасан. Тэгээ үүндээ болохоор бичээд сарж сүмбэмийг хэвлүүлсэн. Зааман Шамбалын шингад бүтээсэн гэж байгаад. Гэхдээ энэ одоо хаана бүтээсэн юу гэдгийг бол би энийг үзэж хараагүй. Хаана зарлагдж ирсэн юм. Тэгэхээр яг түрүү хэлж ирсэн бол өмнөх богдуудын ингэ сургаалын олон сайхан монгол хэл дээр байгаа номнуудыг төв дээр ингэж орчуулсан гэж. Тэгэхээр хоёулаа ерөнхийдөө жоох ингэ товчлоод эхнээс нь аваад одоо тэдэн он тэгсэн гэдэг ингэ намтар түүхийг ярихаас хоёулаа жоохон багцаалаад богдынхаа намтар түүхийг ярил шашин соёлынхаа талаасаа ийм одоо их сайхан зүйлүүдийг одоо манай богд маань одоо өөрөө яг гардан орж ирсэн тухайн үед яг шашин төрийнхөө үүднээс нь хийсэн хамгийн том зүйл бол Монгол улсын одоо эзэн хаан болсон. За энэ үед болохоор ч Монгол улс одоо олноо өргөдөж тусгаар тогтносон. Дараа нь болохоор автономтын нүүр үзлээ. Түүний дараах болгонгууд нь одоо янз янзын гамин борон гэх мэтийн дайны хөл. За тэгээд сүүлд хамгийн сүүлд нь ардын засгийн юу гаргаж ирэх гээд энэ улс төрийн маш их одоо өмнө маш их ирээ босгоо, ороо босгоо үед бол яг богд маань яг жинхэнэ амьдарч асан үйлсгэн гоё байсан юм хүн болно. Тэгэхээр энэ бусад тэр тэгээ түүгийн тухай
манай түүхчид хүмүүс бол их зөндөө сага ярьдаг шүү дээ тийм ээ. Тийм. Хоёлоо болохоор өнөөдөр ерөнхийдөө шашин номынхын талаас нь хэрвээ ийм зүйлүүдийг ингэж ярьж болно. Тэгэхээр саяны таны дурдсанчлаа одоо богдын сүмбүнгээ ярьж байна. Тэгэхээр богдын маань анхны зарлиг болон зохиолын тухай та ярил. Хоёлаа анхны зарлиг зохиолоо ярихаас өмнө богдынхаа нөгөө залбирлыг ярьчих уу? Тхүү. За тэгье. За богдынхаа залбирлыг ярьчих уу? Тэгье. Тий. За тэгье. За манай богдын залбирал бидний уншдаг номондор бол одоо төрөчм богдуудыг уншдагтай адилхан Понцог гүсэм номонд одоо нэг ийм одоо шалга ном бид нар уншдаг тийм үү? Авгал одоо самбо хаинсу чөжэнэмо чиги сэжинжэ дамбэ бац чинзэн пэлсэмнэн жавцан банчиг чөмбөр солвонд гэж одоо бид 8 дугаар богдынхаа за манай богдын алдар болохоор одоо гэж 1-р мөрөн дээр авгаан лодо самбо гэдэг дээр авгаан лувсан гэж гарч байна тийм ээ. 2-р шатан дээр чөжэнэмо гэдэг дээр нь бас одоо чөжэнэм. 3-р шатан дээр дамби бацал дамби гэдэг нь болонгоч нь одоо тэр дамби юм гарч байна. Тэгээд 4-р шатан дээр жавцан банчиг чөмбөр гэдгийг тэгэхээр банчиг ороод манай богдын маань нэр одоо ардам болгон бүтэн дээр ингэж орж ирж байна тийм үү. За орчуулгын хувьд ариун хэлний эрэхэд оюун сан окторгоон төвд ариун дэд номын наран гагц сүр жавхлангаар ашиж шашны бадам цэцгийг барих тэтгэх ариутгах ахуй их эрх баялагтын үлмэд залбирмөө гэсэн юм утгатай. За ингэж орчуулсан. За утга нь бол юу вэ гэхээр одоо богд та хэлний эрэхэд одоо их сайн оюут гэдгийг нь болохоор одоо окторгуун одоо төвтэй зүүрлээд за тэгээ чожэным номын наран гэдэг болохоор окторгоод мандсан номын наран ганцхан наран мандсан. Ганц нарны одоо сүр жавхлангаар за газар дэлхий дээр байгаа дамби бацал буюу шашныг болохоор одоо бадам лямха цэцгийн бадам одоо цэцгийн одоо хүрээлэн цэцгийн ойтой зүүрлээд тэр цэцгийн ойг нь барих, тэтгэх, аривтгах гэдэг маань болохоор ихсдээдсийн одоо өөрсгөнгөө гэж шашныг барих, шашныг улам тэтгэн хөгжүүлэх, за тэгээ шашныг улам дэлгэрүүлэн аривтгах гэх мэтийн үүний болсон өмг садаг болсон. За тэгээд үүнтэй одоо эрх баялаг альва сүр хүч богд танд одоо залбирмөө гэсэн юм одоо утгатай ийм зүйл байна. Тэгэхээр залбирал нь бол юм. Тэгэхээр саяны миний одоо асуусан асуулт руу орно гэсэн үг байна тий. Богдын маань одоо анхны зарлиг зохиол. За тэгээ. За манай богд маань нэг бот ном тойрвсан. Нэг бот ном. За ер нь богдуудаас анхдугаар богд. За тэгээд 4-р богд, 5-р богд, 7-р богд, 8-р богд гэдэг манай яг нэг 5 богд маань бүгд одоо төвд хил дээр зохиол бүтээл сүмбүн тойрвсан. За эдгээрээс одоо анхдугаар богд болоод за зарим богдууд за 5-р богд гэдэг нь монголоор одоо зохиол бүтээл тойрвсан зүйлүүд бас байна. За түүний одоо 8-р богдын монголоор зохиолсон. Уучлаарай 5-р богдын монголоор зохиолсон одоо зохиол бол Орчлонгийн савшмын дуул гэдэг нэг сайхан зохиол байна тийм ээ. За үүнтэй адилхан манай 8-р богдын өнөөдөр хоёулаа ярих нь зөвхөн төвд хил дээр зохиолсон зохиол бүтээлийн сүмбүмийн талаар ярина. За монгол хил дээр байгаа богдын иш бошиг лүндэн сургаалууд гэж маш их олон байдаг тийм ээ. Хүмүүсийн ингээд нөгөө хуулагдаж ярьсан. Тэгэхээр энэ тухай бол өнөөдөр хоёулаа ярихгүй. Зөвхөн төвд хил дээр туурвсан манай богдынхаа зохиол бүтээлийн тухай ярина. За тэгэхээр нэг бот одоо зохиол бүтээлтэй. За нэг бот зохиол бүтээлд нь бол юу вэ гэхээр яг одоо товчхон одоо намтар за тэгээд гадны солидөг гэдэг нь за тэгээ Үлмээ Боторшихын залбирал за хулгаан дор дараа түргэн одоо заларч ирэхийн залбирал за багшийг бясалгах одоо ламын налжир гэж хэлдэг тийм ээ. Ламын налжир. За тэгээд уншлага за бурхны одоо олон янзын тахил өргөл баялан за бурхан сагуусны даатгал за хар шар олон за олон төмөнд одоо ингээ айлцсан одоо богдын айлцсан сургаал хийд орны жаяг бурхан шүтэн үйлсний тус эрдэм зориулга ирүүл гэх мэтийн одоо яг ийм одоо айс хавд багтаж болохоор ийм одоо нэг бот одоо номыг ингээд айлцсан байд юм аа. Тэгэхээр түрүүний таны бас ингэж хэлж ирсэн ясаар хамгийн анх ингэж хэлэх ёстой нэг зүйл маань болохоор богдын анхны одоо зарлиг зохиол.
За сүмэмд нь ингэж байгаа Газам тогмоо дэдэмма гэдэг бичсэн байна. Анхны зохиол Амгалан төгөлдөр гэдэг нэг юм одоо ном байна. За үндсэндээ энэ бол нэлээд хэдэн шат байгаа юм. За нэлээд хэдэн шат байгаа боловч зөвхөн яг богдын зохиос нь бол эхний 4 шат нь бололтой байд юм. За төгдөр Нямагуйн гончгсумд Мебрашин Мэдэг чарва жүнчд мэд Сэмжаа намла дэжир шуг гэсэн одоо ийм ном байна. Монголоор орчуулбал өдөр бүрж хуг дээд 3 эрдэнэ. Үлэмж хуг 3 эрдэнээс үл хагацах мэд. Альва цэцгсийн хур үргэлжлэл тасралтгүй амтан бүхнийг амгалан луга учруулах болтугай гэсэн одоо ийм. Тэгэхээр юу вэ гэхээр гончгсум одоо бурхан ном хувар гончгсумын одоо гончгсум таныг өдөр бүр одоо тагж байя. Тэгээд одоо төр тутамдаа тохор 3 эрдэнэ танаас үл хагцаж өдөр бүр цэцгийн хур орох мэд. Бороо орох мэд. Цэцгийн хур орох мэд. Таны айц жанлаар амтан бүхнийг сайхан амар жаргалан үргэл сайхан болох одоо амтан бүхнийг одоо амар жаргалантай сайхан жаргалтай байлгах болоосаа гэсэн маягийн нэг ийм зохиол. За үүнийг болохоор манай богдын хамгийн анхны зохиол гэж байна. За сүмэмд гардаг дараагийн нэг бас нэг чухал одоо тодруулах нэг юу болохоор өөрийн намтар гэж бай. За энэ нэг шүлгэлсэн намтар байгаа. За тэгээд хамгийн анх одоо хаан төрөв. За тэгээд хамгийн анх одоо яг тодорсны юуныхаа хэрхэн өөрийг нь тодруулж ирэхээс өмнө одоо төвдөд ямар хүрээ хийдээр орж мөргөө за тэгээд анхлан одоо Монгол оронд хэрхэн одоо залгагдаж ширээн залгадав. За түүнээс дараагаар одоо яг хэдэн жилүүдэд эрдэм ном одоо яг сурах судлах энэ үед нь болохоор яг өөрийн сэтгэлд яг ямар зүйл гарав гэдгийг маш товчоорхон одоо ингэж товчоолож ингэж яг бичсэн ийм нэг шүлгэлсэн ном. Гэхдээ энэ бол гүйцэд ном өөрийнх нь гүйцэд намтар биш. Яг нас залуу яг бахын тэр үе дурдсан нэг ийм намтар байдаг. Тэгээд одоо сүмэн дээр нь тэр 8 богдын дончд гэж байдаг тэр тухай. За яг зөв. Таны асуудаг яг чухал зүйл. Манай 8 дугаар богдын номон дотроос сүмбэм дотроос нэг чухал зүйл болоод 8 богдын дончд гэдэг ном байгаа. За дэлгэрэнгүй нэр нь богд цаан аюун шашны дуаас төргүүдэн дараалдан залдарсан ховлгаан дагшны ирэх утагдад мянган тахилд өргөх ёс шид бүхэн гарах гэдэг нэртэй. За үүнийг нь товчуулаад одоо хүмүүс бид нар яг юу гэж ярьдаг вэ гэхээр 8 богдын дончд юм аа гэж ярьдаг. За дончд гэдэг маань юу вэ гэхээр мянган тахил гэсэн үг. Тэгэхээр тухайн дээр тахиж байгаа бурхан юм уу багш юм уу тэдгээр зүйлдээ мянган тахил өргөнөө. Мянган одоо мөргөнөө. Мянган удаа эргэл гороо эргэл хийнэ тийм ээ. Эргэж ингэж тойрдог. Нэг ийм зан үйлийг нь болохоор дончд гэж ингэж хэлж байгаа. Мянган тахил гэж хураангуулсан. Мянган тахил өргөж, мянган мөргөж, мянган удаа эргэл хийнэ. Одоо хүмүүс юугаараа сайн мэдгүйгээр шинэ 8-нд баг ихэнх сүм дугуун хүрээ хэд болгон одоо манлын дончд горно гэдэг чинь. Тэгэхээр манл бурханд мянган тахил өргөж, мянган удаа мөргөж, мянган удаа эргэл ингэж хийдэг нэг тэр зүйл байна тийм ээ. Тэгэхээр тэр зүйл байна. Тэгээд түүнд бол юу вэ гэхээр одоо яг тэр тоонд нь бол хүргэж одоо тэр аль чадхаараа мянган цаган тахил өргөх нь байна. Мянган удаа ингэж бурхнаас үсгэлж, багшаас үсгэлж мөргөх нь байна. Тэгээд тэр одоо эргэлээ ингэж хийх нь тийм ээ. За энэ ёсоор одоо өндөр гигэнээс ихсүүлээд одоо яг өөрийнхөө бие дээр ингэж хурч ирэх үе одоо 8 дугаар дүр үе хүртэлх тэдгээр богдуудынхаа бүх одоо дүр төрхийг нь болохоор ондог гэж ингэж хэлж байгаа юм л да. Тэр одоо байдлыг нь бясалгах болоо за тагил өргөх мөргөх 7 гишүүн тагил гэдэг тийм ээ. Тэр 7 гишүүн тагил өргөх тэдгээр бүх зүйлүүдээ гаргасан ийм сайхан номыг болохоор манай богд маань зохиож. За энэ номыг одоо яг хаана уншиж гэнэ вэхээр ерөнхийдөө гандан тагшлын хэд дээр хаяа одоо яг хэдний өдөр хурдгийг би одоо өдөр судрыг нь нарийн тэмдэглэж авсангүй. Гэхдээ нэг өдөр зарим өдөр болохоор 8 богдын дончид хурдаг гэсэн тэгэж байхыг харна. Тэгэхээр нэг өдөр тогтсон өдөр ингээд сайхан хурдаг гэх юм боломжтой байсан шүү. Тэгэхээр бол юу вэ гэхээр 20 дугаар зууны яг энэ дунд үедээ яг шашин зилээдээд за тэгээд олон газрын хурал ном тасраад за тэгээд энэ одоо ерөнхийдөө хурал ном эзгүүрээд энэ хурал уншлах тасрахад тэгээд тэр газар ингээд хурж исэн олон сайхан өтгөс хөгсчүүл тэдгээр лам нар маань за 1945 онд одоо энэ гандан тэгшлийг дахиад ингэ эргэн сэргээд Монгол даяараа
улс даяараа ганцхан хүрээ хийдэн гэж үлдэлээ шүү дээ. Тэгэхэд бол тэр одоо ганц хүрээ хийдүүлгэн гут нь одоо аль чадхаараа тэр нөгөө нэг тасарч болжгүй үлдсэн тэдгээр номнуудыг залгуулчихъя гээд тэдгээр номнуудыг нь болгоод нэг ясандаа жандаглаж одоо ингэж хурал мөнхөлсөн байдаг л да. Тэгэхээр энэ мандын дажидад аль газраас нь бас ингэж тэр хурж исэн хурал нь гандан нэгшлэг хийдэж гэж үргэлжлэн хурж байгааг бас тэр өөх төгийг болоор бид хүмүүс бас байх тийм ээ. За ямар ч тач бас ингээд нэг ийм нэг сайхан ном бий. 8 богдын дончид гэж ийм ном байна. Үүний дараагаар бол одоо хураангуй уншлага. За богдынхаа тэгээд ингээд номнуудыг ингээд багцлаад энэ сүмбэм нэг бот сүмбэмд олон номнууд байгаа ингээд багцлаад ингээд ярихад дараагийн нэг чухал зүйл одоо энэ хураангуй уншлага. За энийг яагаад онцолж байгаа юм бэ гэхээр бас нэг бит болсон уриалмаар юу байгаа даа. Одоо ингээд бид хүн одоо хурал уншлага зөндөө л уншдаг тийм ээ. Одоо ингээд манал одоо уншдаг, ламын чад уншдаг, зингээд одоо хангал тагтдаг, сахиус тагтдаг, сан уншдаг, олон зүйл уншдаг. Тэгэхээр тэр тухайн газар болгон юунаас хамаарах хурал уншлагаас болоод дэлгэрэнгүй унших байна, хураангуй унших байна, хурдан унших байна, татаж унших байна. Янз янзын одоо нөхцөл байдалд нь тухайн тэр хурлынхаа онцлогтод харуулад ингээд уншдаг шүү дээ. За тэгвэл зарим тохиолдолд хураангуй унших бас ингэ шаардлага гарна штэ. Тийм ээ. Цаг хугацаа богинохон ч юм уу эсвэл хурдан унших тохиолдол. Гэтэл болохоор энэ манай богдын энэ сүмбэм дотор их гоё нэг 3 ном байгаа. Нэгдүгээр ламын чадвар хураангуй байгаа. Ламын чадвар гэдэг маань лам хуврах хүн болгоны өдөр болгон уншдаг ном. Нэг өсөндө багшаан тагж багштаа ингэ зориулж уншдаг номыг болохоор ламын чадвар гэж хэлдэг. Одоо багшийн югзүр гэж хэлдэг. За нэг хураангуудах юм бол одоо гандал хавжаа болно гэдэг ингээд бас уншиж болно л да олон янз бай. За ерөнхийдөө нийтлэгээр уншдаг болгоно чинь Жой Жонсон богдын зохиосон Тичин ана гэдэг одоо ламын чадварыг болохоор хүрээ болгон уншиж байгаа ш тийм. Том хурал дээр ч гэсэн уншиж байгаа, хурал уншлаган дээр ламнууд хувьдаа ч бас уншиж байгаа. Тэгвэл яг тэр Тичин ана гэдэг номын хураангуй номыг болохоор манай богд маань ингээд хийсэн байна. Номынхын нэр нь Лачид дува жанлан нүржигма гэдэг нэртэй. Энэ сүмбэм дотор байгаа шүү. За орчуулга нь гарсан шүү. Манай богдын сүмбэм маань орчуулгыг бид бас орчуулаад гарсан гэсэн. За багшийн тахилын хураангуй адистад хурдан орох гэдэг нэртэй. За энэ дэр яаж уншдаг вэ гэхээр би яг зүгээр шууд нөгөө яг шолгоор нэгэд хэлчихэ. Тэгвэл бол лам хувраг болоод бос хүмүүс маань сайн ойлгоно. Лам уншдаг хүмүүс маань шүү. За ингэж уншвал энд болохоор ламын чадвар ингээд ян дантаа унших юм бол бараг 2 цаг гаруй яндантаа уншин тийм биз дээ 2 цаг баг 3 цаг шиг уншин. За төрөхөндөө уншиг гэвэл нэг 30-аас 40 минут бас уншиж байх тийм ээ. Тийм ээ. Ерөнхийдөө номын урт нь бол за тэгвэл богд маань энийг яг яаж хураангуулж уншиж болох вэ гэхээр за нэгдүгээр Тичин ана гэдгээс эхлээд одоо яг тэр юуны жанлагын умаахан хүртэл уншична. За энэ хэсэг дээр юу гарч байгааг хөөрэ ножиж жанлаг буюу сав шимийн адистлах одоо тэр уншлах. За тэгээд тахил баялан аливаа тэдгээр бүгдийн гадаад дотоод нууц хоосон чанарын бүх тахилуудыг адислах. За мөн үүний дараагаар бол юу гэхээр жамд сэмжил буюу итгэл авралт одох. За тэгээ бод сэтгэл үүсэх гэсэн эдгээр бүх уншлагууд маань за энэ Тичин ана гэдгээс нь болохоор энэ умаахангууд 3 давд за ингээд уншчлаа. За үүнийхэн дандаа нэг 4 шад нэг шолгон номоор. За дараах нь бол манай ламгаанаар бол сайн мэдэн шүү дээ шууд хэлчихээр. За чоономор шин доон гэж нэг шолгон уншнаа. За энэ бол зарлах шүү дээ. Дараагаар нь санжаа тамжид гэдэг нэг шолгон уншнаа. За энэ бол юу вэ? Мөргөл. Дараагаар нь чанцал бадан гэдэг нэг шолгон уншнаа. Энэ бол юу вэ? Яллагдан өргөх. 7 гишүүн тагил өргөх товчоор. За үүний дараагаар нь ерөөл байна. Жишин жова дагны тамжид дуу гэдэг нэг 4 шат ном байна. За үүний дараагаар Дорно жишин жова тамжид дуу гэдэг дахиад нэг 4 шат ном. За үүний дараагаар нь Балдан ламаа намбар тарваала гачиг замын логдо мижэшин гэдэг ийм 4 шат нэг номыг бас ингээ уншиж. За үүний дараагаар Моломдод байгаа ангийн тоомтай гэдэг бас ингээд нэг юм 4 шат ном байгаа. За үүнийг уншаад. За үүний дараагаар залгуулахад Дамбарж очин товоо мандуусал бардуу шүлдэг дамаршаар гэж байгаа ингээд энэ зориулга ирүүлийн ном. За үүний дараагаар Дэдэр Солван Дэви Ламачук гэдэг.
Тетрис холбооны навиг бас 4 шат. За үүний дараагаар даш болгож сэрчээ номгор жинэд гисэн чи гэд. Ингээ унших юм бол яг энэ ингээд юу болчихно гэж. Тэгэхээр энэ бол чийлчгээд их амархан байгаа дууц. Ерөөсөө энэ хэдэг нь бүх ламбогонор бол бүгдээрээ сайхан чийжтэй. Тэгэхээр ингээд унших юм бол одоо их сайхан амар болоод. За үүнтэй адилханаар манай богдын хийсэн найдангийн хурангуу бий. Найдан жидэг. Найдан одоо бид нар найдан гэж бас юун дээр бас уншдаг шүү дээ. Хурал дээр бол найдан бас уншдаг. Тэгэхээр яг тэр найдан уншдгийг болохоор арай жоохон товчхон. Гэхдээ нэг өөр юу нөхөр саяын одоо юуны ламын чадвараар болонгот яг бидний уншдаг урамшлагын номыг тэр шатуудыг ингээд төвөрлөөд уншчих юм бол ингээд хураана гэдэг бол найдан бол арай өөр юм. Богд маань өөр юу үнүүдийг нь зохиогоод шинээр хийсэн ном байна. Үүнтэй адилхан манал бас бий. Одоо бид нэр их манал, баг манал гэдэг чодон жалбаа манал гэдэг уншиж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд ингээд энэ чодон жалбаа манал уншсанаасаа бүр товчхон хураангуй бүр уншихаар. Ердөө 2 хүн хуудас, шудраа 2 хуудас гэдэг чинь юм маш богино шүү дээ. Ерөнхийдөө нэг баг 3-4 минутанд уншчих юм тийм ээ. Тийм маш бага. За энэ уншлагууд бол их чухал байдаг. Үүнийг болохоор богдын зохиол бүтээлээс онцлох хэрэгтэй гэж би бодож байна. Үүний дараагаар бол одоо богдын маань одоо гадин солио. Яг зөв. Одоо гадин солионы тухай бас нэг зүйлийг хэлье. Тэгэхээр солио гэдэг нэг зүйлүүд маань нэг ийм зүйл байд юм аа. Ерөнхийдөө ойлгох хуудснаас нь бас нэг жоохон нуршуу бас нэг тайлбарлачаа. Залбирал дотроо хэрвээ тухайн тэр бодгал маань хэрвээ амьд сэрүүн одоо их стэйц маань заларч байх юм бол Үлмий Батаршихын залбирал гэдэг зүйлүүдийг нь уншдаг. Урт наслаасаа гэж уншдаг. За мөн үүнээс гадна багшигаа өргөж бодохдоо болохоор цанг солио гэж байдаг. Алдрын тарина гэж байгаа. Багшийнхаа нэр алдрыг нь санскрит хэлээр буцааж орчуулад ингэж залбирдаг. Тэгэхээр амьд сэрүүн бах үед нь уншдаг 2 баг. За нэг энд дахиад нэг зүйл байна. Багшийнхаа ачиг дурдаад багш маань надад ийм их ном айлдсан, ийм зүйлээс надад ачтай шүү дээ гэдэг тэр талаас нь багштай бодож залбирлах номыг нь гадин солио гэдэг. Зарлагын ачин залбирал гэдэг. Тэгэхээр нэг ийм зүйл байна. За үүнийг орохоос өмнө дахиад нэг юм нэг. За үүний дараагаар хэрвээ багш маань орон гэж шилжээд ингээд нас бараад ингээд багш шижээс хотод хувилгаад аялгаагүй. Хэрвээ тэгэх юм бол ингээд дараагийн дүр юм уу дараагийн дүрүүд нь болохоор түргэн заларч ирэхийн одоо залбирлыг ингэж болчихдог. Энийг бол нөржин солио гэдэг. За ингээд ийм митинг одоо залбирлын одоо төрөл зүйлүүд байна. Нөгөө эн чинь цаашгаа бол задруулал өшөө олон болохоор уран зохиолын бодол задчих болно. За өнөөдөр хоёулаа зөвхөн гадин солиогийн 8 дугаар богдын хийсэн зохиосон гадин солио. Үүнийг яагаад онцолж байна гэхээр за би олон ч ном судруудыг энэ тэнд олон хүний гар дээр олон хүний цуглуулганд байхыг үзлээ харлаа. Тэгэхээр яг энэ 8 дугаар богдын гадин солио. За 8 дугаар богдын багш нөгөө Балдан Гачин нэг Янзун Балдан Чомбол Янзун хоёрын гадин солиог би маш олон хүн байхыг харсан. Янз бүрийн үсгээр, янз бүрийн дэвтэр дээр, цаасан дээр урд богино янз бүрийн үсгээр сайхан муухай хивэлсэн, баралсан тийм ном маш их олон харсан. Тэгэхээр дараагаар нь энэ бол юу илэрхийлж ийм гэхээр яг энэ богдын үед байсан энэ гадин солиог за тэгээд энэ Балдан Чомбол Янзунгийн одоо энэ гадин солио хүмүүс их уншиж хэрэгжилж бие хуулж авчиж их Монгол их 20 дугаар зууны түгээмэл байсныг энэ шинж байхгүй. Түгээмэл байсан болоод хүн болгон түүнийг олон хувилбар хуулж авчижсэн л байгаа гэсэн. Олон хуулж авчижсэн учраас тэдгээр нь болгонгод гараар ингэж дамжиж ингэж ирсэн байна. Тэгэхээр энэ гадин солио гэж. За манай богдын гадин солио маань болохоор гадин солио төгчд гүлби дүнгийн гэдэг нэртэй. Номынхын нэр. За эхлэхдээ Гүшээ цоггүй Паксам Жоншин гэдэг нэртэй. Гүшээ цоггүй Паксам Жоншин. За гадин солиогийн нэг онцлогийг төрөм дүн байсан нэг зохиолын онцлогийг хэлэх юм мартчих. Зохиомжийн онцлог бол гадин солиогийг ингэж зохиохдоо дандаа тэгш үгээр зохиодог. Нэг мөрөнд орж байгаа үгийнхэн тоог заавал тэгш байлгадаг. Тэгэхээр нэг юм юу байна? Төвд шүлгийн нэг онцлог болвол нэг бүрт орсон үгийн тоог заавал тэгш тэнцүү байлгадаг. Тэнцүү бол энэ. Монгол шүлэг бол ондоо шүү дээ тийм ээ. Монгол шүлгийн үеэр бол мөр одоо үгийг болохоор ингээд заавал нэгийг хайрцаглаж ижил байх зарчим ерөнхийдөө баримтлан гэхдээ нарийн баримтлахгүй. Харин төв шүлэгдээр хамгийн чухал баримтлагдаг зүйл бол юу вэ гэхээр нэг мөрөнд орсон үгийн тоог заавал тэгш байна. 7 байх юм бол
арийнхан дандаа тэр номоо дуустал дандаа 7. 9 байвал дандаа 9. За тэгээд үүний дараагаар энийг жоохон хичээл шиг юм бочлоо гэж бүү бодоорой. Гэтэ энэ нөгөө ойлгохын үднээс нь жоохон хэлж байгаа шүү. Түгээмэл хэрэглэгддэг бол юу гэхээр сондгоо 7 юм уу 9 одоо нэг мөрөнд орсон үгийн тоо 7 9 байхаар голдоо явдаг болохоор төвчшөлгийн одоо энэ нийтлэг бүх уншлаганд. За одоо манай одоо энэ Жамбал санжид гэдэг номнууд 7 байх жишээ. За энэ ламын чод бол нэг мөрөнд орсон үгүүд дандаа 9, жанлуу зогцол бол 9 гэх мэтэр ингээд 7 9-оор бол голдоо гэж бас байна. За энэ бол дандаа сондгоод одоо байгааз 7 9. За тэгэх юм бол гадны солбын тоон бол цаав тэгш байдаг. Тэгш байх хэрэгтэй. Тэгэхээр нэг мөрөнд орсон үгийн тоон 8 байна. 8 байх заавал. Тэгэхээр гүшээ цогвь паксам жоншин ингэж байна. За бидний хамгийн сайн мэдих гадны солидөв юу вэ гэхээр харан магтаал дээр уншдаг Чой Жонсон богдын зохиосон гадны солидөв байдаг. За түүнийг нь бид нар Чой Жонсон богдод зориулж уншсныг нь бид нар өндөр гэгэн болгож сольж уншдаг гадны солидөв. Одоо манай бүх ламгаанаар мэднэ. Бүх ламгаанаар энийг одоо цагаан сарын ерөөлөөр уншдаг шүү дээ, тийм ээ. За ийм байна. За гадны солидөвийн тухай нэлээд цагаан тайлбарчлаа. За ингээд за богдын энэ өөрийнхт нь зориулсан одоо ийм гадны солидөв хөшөө зүгээ багш Жонсон. За тэгээд богдын багш болж байгаа Балдан Чомбол Янзангийн гадны солидөв Галдан Ирэва гомби сампл вангийн жалбаа буюу 10 жалбаа шита гүнжи гэж ингэж хэлсэн нэг ийм гадны солидөв. За энэ хоёр гадны солидөв болохоор онцолж хэлнэ. За үүнээс гадна богдын сүмбэм дотор нийтдээ нэг 5 зүйл орчим гадны солидөв байна. Зарим нь их мангааг учраас одоо сүмбэм орчуулгатай тэр ном дээр болсон. Үүнийг болохоор ямар нэгэн одоо нууц тангараг төгөл дээр одоо шавнар үүсэх хэрэгтэй гэсэн учраас нь орчуулгаагүй бас нууцлдаг нууцын гэдэг нь юутай учраас нь орчуулаагүй. За энэ Балдан Жомбол Янзангийн талаар бол би манай монголчууд маань сайн мэднэ шүү дээ. Одоо Чойжин дамын сүм музей дотор орж ирэхэд цаасан шумлаар ингээ бүтээсэн нэг ламын хөргөн байдаг да тийм үү. Тэр хөргөн маань хинбэ гэхээр одоо манай Балдан багш Балдан Жомбол Янзангийн одоо цаасан шумл хөрөг шүү дээ. Тий одоо энэ манай богдын тэгээ их дагны бас багш болдог. За энэ одоо Янзан богдын Янзангаар ирсэн. За энэ гадны солидөв маань болохоор одоо хамгийн их одоо энэ богдын ном дотроос онцлох хэрэгтэй нэг юм болно. Тэгэхээр одоо хамгийн их хүрээнд бол хамгийн түгээмэл одоо байсан гадны солидөв байна тийм ээ. Тий их хамгийн түгээмэл гэж хэлж болохгүй л да. Ерөнхийдөө их төгж байсан ном бол олон байна тийм ээ. Тийм тухайн зүгүүд их олон номог уншдаг байсан. Тэр богдыг одоо тэр яг амьд сэрүүн саран заларч явах тэр үед бол энэ хүмүүс лам харгуул уншдаг байсан л гэрчлэлтэй гэсэн үг тийм. Тэгэхээр богд болон их дагны хоёрын одоо залбирлын тухай та хэлвэл. За энэ богдын сүмбэм дотор нэг онцгой залбирал бий. Төв дээр онцой дөби хоржир навгав павел водан халхаа сэлжинсо дамид бүрэлбэ доном долзод би Дэнзэн лама галжир шавдан шок гэж. За орчуулгын шууд уншчих. Эрт цагт бүтээлийн эрэхэд хүрдэн урвуулагч хар явдалт энэтхэг төвд ба халах Монголын сэрүүн оронд энэ тоошгүй хуулгаанаар амтны гэтлэн зохиогч эрхэм мачид лам багш 100 голот үлмээ ботх болтугай. За энэ маань бол юу вэ гэхээр онцоо дэви хоржир нагвабо гэдэг нь 40 навж одва буюу одоо манай богдын хамгийн анхны дүрийг хэлээд за пагёл энэтхэг бодон халахаа төвд Монголын одоо ингээд орон заларч ирсэн олон хуулгаанаар залж ирсэн. Одоо бид бүхэнд одоо зарилгын их ачтай Жавзандам бодогтаны үлмийн Батар шуултгай гэдэг манай богдын залбирал байна. За дараагийнх нь Жалбаа гүнжид юмчиг ширчим дүлжөө дундуу сүгүү найнамцал бишиг донги дуби эргэжэн пагма долма галжир шавдан шогч. За орчуулга нь ялгуулсан бүхнийг үүсгэгч бэлэг баримт дээд их ямарчлан шавын тухайд дүрслагчны дүрийг үзүүлэгч амгалан ажилласан тус бүтээгч язгуурын их ариадар их 100 галавт өлмий ботох болтугай гэдэг ийм хоёр залбирал байна. За хоёр дахь нь жалбаа гүнжид юмчиг ширчим маа гэдэг нь болохоор юмчин ширчим бурхныг ингэж хэлж байгаа. За дүлжөө дундуу сүгүү найнамцул гэдэг нь бол ерөнхийдөө юмчин ширчим бурхан шавнырын тухайд болохоор дүрс лагшингаар наашаа залирж ирсэн одоо хуулгаан дүрийг нь заларчсан. Тэр нь маань юм бэ гэхээр дэшиг доёд дүүви эргэжээ юм. Дэшиг доёд дүүви эргэжээ юм гэр доёд дүүва буюу домдуу гэсэн нэр гарч байгаа. Домдуу. Тэгээд
Пагма дулмаа галжир шавд шиг гэдэг дээр дулмаа гараад. Тэгээд түүний эхний шатнд 3 дахь шатнд дээр дондов, 4 дахь шатнд дээр дулмаа гарч нь дондов дулам гэдэг. Дондов дулам гэдэг нэр маань юу гэхээр бидний нөгөө аман ярианд ярьж байгаа дондог дулам хатан гэж яриад байгаа юм. Дондог дул. Тэгэхээр нэг түүхэн дээр бас нэг юм хоржонтой нэг юм түүх байна. Их тагны нэр дээр болонгот миний бас намдаг с жигтэй байдаг нэг зүйл бол их тагны нэр дондог дулам байсан уу? Дондов дулам байсан уу гэдэг дээр болонгот бас нэг юм мэрэгэлзээтэй. Бидний хэлж зарснаар дондог дулам биш, дондог дулам байсан байхаа гэдэг дээр болонгот би бол маш их итгэлтэй өөрөө бас тэгж их боддог. Тэгэхээр та бүхэн бодоод үзэл хэд хэдэн гаргалгаа гаргаж ирж бас болно. Нэгдүгээр эмэгтэй хүний нэрэн дотор дондог нэр орсон хэдэн нэр байгаа билээ. Энэ талаас зүгээр их нэр бондод. За нэг юм гэж бодож байна. Хоёрдугаарт нь за дондог гэдэг нэр болоод энэ дондог гэдэг нэр хувьд бол аль нь болгон нэр ингээд хүнд нэр өгж оролцохдоо хамгийн их түгээмэл хэрэглэгддэг нэгдүгээр нэр нь бол юу гэхээр бурхан шашин дэлгэрчих тэр цаг үед дондог гэдэг нэр байсан. Дондог. Яагаад вэ гэхээр язгуурын таван бурханы нэр нь бол оюун дуу буюу дондог бурхан. Амгаа сэдэ бурханы нэр нь болохоор дондог. Дондог гэдэг нэр. Тэгэхээр энэ тэгтэл. За хоёрдугаар богдын чуулгад их тагны багш нь болохоор агван дондог гэд богдын багш нь бичээ хүрээний цорж агван дондог цорж агван дондог биш шүү дээ агван дондог тэгээд багшийн хан тэр нэрийг нь болохоор шавьдан болох номын бас өгдөг юу байна уламжлал тийм учраас болохоор одоо тэр дондог байж болно. За зарим хүмүүс болохоор ийм гаргалгааны үүднээс нь бол би юуг болов. За нэг өөр гаргалгааны юу вэ? Манай багшийн уншдаг нэг залбирал сальдуу ингээд хид хідэн зүйлүүд дээр ерөөхдөө дондоо гэдгийг баталж бас би хэлж болно л да. Нилээн хид хідэн залбирлууд би. Тэр одоохон энд гол сэдв биш учраас товчилчээ. За тэгэхээр гол маань дараагийн ингээд ярих зүйлүүд маань болохоор их тагны залбирал байна тийм үү? Тийм байна. За эхнийх нь богдын залбирал. Дараагийнх нь их тагны залбирал. За энэ хоёр залбирал болохоор энэ сүмбэм дотор оржээ. Гэтэ энэ хоёр номыг ч гэсэн таа ч гэсэн одоо яг уншсан баг. Хаана уншдаг вэ гэхээр манад одоо энэ хүрээний зүүн хүрээний одоо хажны чог урж байгаа. Хажны чог хурахад жүдвийн лам нарын одоо юуг татаж уншдаг. Одоо жүд дамжлагын лам нарын тэдгээр дотор яг энэ хоёр шолгон шүлэг номыг яг оруулж уншдаг. Одоо манай ламгоо нэр бүгдээрээ сайн байд. Бүр сайхан хайдаантаа ингэж сайхан татаж уншдаг шүү. Тэр баг манай лам болгоно бүгдээрээ баг чэйжтэй болцсон энэ ном штэ. Тэгэхээр эхнийх нь бол манай богдын залбирал. Тэгээд дараагийнх нь их тагны ингээд энэ хоёр залбирал. Тэгэхээр манай энэ богдын энэ залбирлын одоо энэ номуудаас одоо энэ зүйлүүдээс ямар ч л байсан одоо энэ богд их тагны залбирлыг яг манай энэ хаждын чогт ингэж оруулж уншдаг. За энэ гэхдээ энэ хаждын чогт бүрэн анхнаасаа байсан гэвэл энэ биш. Энэ нэмэлт оруулгаар уншдаг ном. Манад хурж байгаа хаждын чог ном бол юу вэ гэхээр за одоо бусад хүрээ хийдэд уншиж байгаа хаждын чогоос дотор оруулга номоор бол маш их олон зүйлүүдийг ингэж оруулж уншдаг. За жүдвийн ламнар дотор болгонгоч богд их тагнаас гэсүүлээд чойнзэн сорж за тэгээд одоо ингэж ядрын хаамл ном за бусад одоо ингэж монгол ламнарын ингэж зохиосон ном судруудын тэдгээрийнх нь ерөөл магтаал одоо нэг бэхжүү чандэ гэж байгаа одоо нэг гэлэн содов гэдэг энэ тэр ламын одоо зомсон хажид бурхны дээр одоо юу магтаал ерөөл гэх мэт юм уншдагаараа маш их манай энэ хаждын чог бол маш их сайхан тийм зүйл. За тэгээд юун дотроо болохоор одоо яг манай энэ богдын яг энэ хоёр ийм залбирлыг ингэж оруулж уншдаг нэг ийм зүйл байна. Тэгэхээр дараагийн зүйл бол одоо энэ ариун сан. Ариун сан мэн тий. За богдоос энэ богдын 8 дугаар богдын зарлиг сүмээс онцлох нэг зүйл нь энэ ариун сан. Үүнийг яагаад онцлох вэ гэхээр манай багш бай Донжил одоо санаанууд одоо ингээд жүд дамжлагыг ингээд дамжуулсан Лувсан Дамба багш бас айлд очиод ном судраа айлд одоо ингээд нэг хүмүүсийн одоо засал гүрэн модон уншаад одоо ямар нэг ном айлтахта сан тавихта заавал уншдаг бас нэг номыг уншдаг. Тэгээд умаахан гэж юус уншиж чад чи жинжил аваа зажээ дэсэнгээ медов хандон алдус нямдсан городос одоо багдо югдусан югдол атсан мэдсэн санжир жиг гэж ингэж уншдаг нэг сан уншдаг. Заавал уншаад нэг дөрвөн шат ном нэг шалгах гэсэн. За энэ болохоор дэвсэн гэж хэлж байгаа. Дэвсэн түүтгэрийн сан. Түүтгэрийн сан. Энэ сан ингээд ерөөсөө олон удаа уншдаг байсан. Тэгээд
тухайн үедээ бол би яг энэ уншдаг номыг нь болгонгот нь за ямар ном уншиж гингүүт нь багшаас номыг нь аваад өөрийнхөө судар дотор байсан хууль бичснээс нь аваад хууль бичээд тэнгуүтээ хууль бичиж авчаад тэгээд чийжлээд өөрөө бас нэг сан сун тавихтаа тэгээд нөгөөдгийг бас ингээд уншдаг болоод юм байна. Тэгээд сүүлд нь ингээд анзаараад юм байсан чи энэ ном болохоор 8 дугаар богдын одоо зохиосон дэвсэн болж таарсан. 8 дугаар богдын ингээд зохиосон. Тэгэхээр энэ яаж уншдаг вөхөр их содон уншдаг л да. Эхлээд умаахым гэдэг одоо 9 удаа уншдаг. Умаахымгаа. Ерөнхийдөө бус номдор умаахым хэлэхдээ 3 уншаал явчихдаг тийм ээ. Умаахым гэдэг нь 3 уншичаад за энэ богдох дээр 9 удаа умаахым гэж хэлчихэ. Дараагаар нь тэгээд сангаа уншдаг. За ерөнхийд нь юг нь уншвал хүмүүс ингээд бозор тавьдаг. Юг нь энэ дэвсэнгийнх нь бол за адилсан сан эдлийн англим энүүнрээр альва түүтгэр өөрчлөл бузар түү дороотлын түүтгэрийг ариулмоо ариун бус хүүр идэ хувцас бэлэвсний түүтгэрийг ариулмоо азар бузар ариун бус бүхэн ариусах болтугай гэсэн маягтай ийм нэг одоо ийм түүтгэр. Ерөнхийдөө энэ түүтгэр гэдэг бол хүнээс ингэж ирж болох, гаднаас ингэж ирж болох тийм ээ ямар нэгэн ата чөдөө тэнгүүтээ тэр сэтгэлд одоо цэцэгтэй, намдагтай тийм бозроо одоо ерөнхийдөө ямар нэг юм дороотсноос болох. За тэгээд гаднаас ирэх одоо тэр хөөрийн бозрог энэ идэ ховцос за тэг янз янзын хүн амтнаас ирэх ингээ бузар ариун бос юм уу тэр бүхнээс улсан тэр юм ариус болтгой гэсэн маягаар уншдаг нэг ийм зүйл байна. Тэгэхээр энэ ямар ч байсан юугаар хэлэх гэж байна гэхээр түрүүчийн одоо тэр нөгөө богд их тагны хоёр одоо салбыг уншдагтай адилхан энэ дэвсэн бол хүмүүс бас их уншдаг байсан. Ерөнхийдөө богдын хийсэн номнуудыг бас их хүмүүс их түгээмэл хэрэгжилж байсны бас нэг жишээ болгож болчихно гэж бас бодоод байна л да. Тийм энийг бол одоо нийт одоо залуу лам хуургууд бол бас сонсож аваад бүр тэмдэглэж аваад сан тавихтаа энэ төр уншиж ивэл тийм манай ламгоноос ч одоо сан тавихтаа олон янзын сан уншдаг шүү дээ. За одоо бүгдээ хэмрээ сан уншвал хэмрээ сан уншчаа, за ариун сан уншна гээд шономор иш уншаа. За тэгээд орон нутгийн дөрвөлгийн сан уншин мөнгөтэй дөрвөлгийн сангаа оруулж уншаа. За орон нутгийн сангаа уншна гэвэл за ямар нутгийн тэр орон нутгийн хангаа дэлхий тэрнийхэн сангийг уншаад за тэгэнгүүтээ за говийн лангийн сан уншна гэвэл говийн лангийн сан уншаад за сахиуснуудын сан уншна гэвэл ингээд сахиуснуудын сан уншаад олон сан уншаад ингээд сайхан хариулдаг шүү дээ. Тэгэхээр манай богдын маань энэ нэг дөрвөн шат ном бол нэгдүгээр богинохон дөрвөн шат. Тэгээ эн чинь дэвсэн. Ингээд сайхан дээр бозоо төдгэрг хариулах ингээд нэг сайхан хариулгасан. Ихтэй эцсийн хийсэн энэ ном гэдэг маань айцчлал бол цаашгүй тийм ээ. Уншиж байгаа бол уншиж байгаа маш их айцчлалтай ач тустай тийм ээ. Тэгэхээр хоёулаа өнөөдөр бол одоо 8 дугаар богдын зохиол бүтээлийг бол зөвхөн та түрүүн бас дурдсан тийм ээ. Зөвхөн төвдөр бичсэн зохиол бүтээлүүдийн хэсэгчлэн онцгойлох ингэж дурдж байгаа. За тэгэхээр энэ удаагийн дугаараар одоо 8 дугаар богдынхоо товч намтруу болон төв төл дээр зохиосон зохиол бүтээлийнхэн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн. Танд баярлалаа. Энэ удаагийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар дахин уулзлаа. Түр баяртай.